Би энэ жижиг ч бэлчээр нь том. Шээс тусганхыг зогсоох хідээч ярдгүй арга. Сайн уу Ханна? Өнөөдөр чамайг йогийн хичээл дуусааг байхад гараад явахаар чинь санаа зовоо. Чи зүгээр үү? Гайгүй дээ Мари. Гэртээ хурдан харихгүй бол болохгүй байсан. Чи ойлаа тох шиг байсан. Юу болсноо хуалцаач дээ. Яг үнэн дээ. Надад нэг асуудал гараад та. Тийм үү? Найдсаа ярил та. Йогийн дасгал хийж байтал би гинэт өмдөндөө өөрийн мэдлгүй шээсээ дусаачихсан. Тэрнээсээ маш их хийчихэж байна. Одоо л яагаад гониглаад байсан чинь ойлголоо. Тэгвэл аргагүй. Ярдгуул болохоос биш. Энд чинь бараг л эмгэгтэй хүмүүст тулгардаг асуудал гэсэн. Давсаг сулрахаар ингэдэг. Хэдэн жилийн өмнө би ч бас өмнө нь төвгүй хийчихдэг байсан дасгалаа хүртэл хийж чадхаад байсан. Би гэдэг хүн сэтгэлээр унж гэрийнхэн хүртэл намайг танихгүй хүн шиг болчихжээ гэдэл. Энэ асуудлаар хинтээ ярихаач мэдхгүй интернет ухаж баахан судалгаа хийсэн юм. Тэрний хүчинд маш их зүйл мэдэж авсан л та. Гурван эмгэгтэй тотмын нэгэн шээс задгаар асуудалтай байдаг. Өөрөөр хэлбэл нэг тэрбум орчим эмэгтэй ийм асуудалтай гэсэн үг. Шээс задгарах асуудлаас болж нэг эмэгтэй дунджаар $1,000 зарцуулдаг. Энэ нь таны нас эсвэл жирэмслэлттэй холбоотой асуудал биш. Эмэгтэй тамирчид ч энэ асуудлаас болж шаналдаг. Дэлхийд эмэгтэй тамирчдын 51% нь шээс задгарлын асуудалтай байдаг. Гэвч тэдний дундаж нас 23 гэд боддоо. Шээс задгаарал ахимаг насны эмэгтэйчүүд үдэгүй 20-40 насны залуу эмэгтэйчүүдэд ч элбэг тохиолддог асуудал. Хоёрдугаар төрөлтийн дараа 45-55 насныханд ч элбэг тохиолддог. Шалтгаанаар нь шээс задгаарлыг 3 ангилдаг. Стрессийн шээс задгаарл нь хань ялгах, энийх, найтах, эсвэл дасгал хөдөлгөн хийх үед хэвлэлийн дарал нэмэгдгээд тохиолдно. Албатмаг шээс задгаарл гэж ариун цэврийн өрөө хүрж амжилгүй дусаач орхихыг хэлдэг байна. Холимог шээс задгаарл нь стрессэн гаралтай болон албадмаш шээс задгаарлын аль аль нь хавсарч илэрхий хилдэг ажээ. Би энэ асуудлаас олж ганцаараа шаналаад байна гэж бодож байлаа. Ханна минь дээ. Ичи цаох хэрэггүй. Би чамд хэрхэн шийдэх арга замыг чинь заагаад өгье. За илв, нашир дээ. За энэ бол Tenscare Perfect гэдэг арц хэний ёроолын булчин чангалдаг аппарат. 1. Эхлээд зайгаа хийнэ. 2. Утсан аппараттай холбоно. 3. Электродыг утастай холбоно. 4. Тэгээд шургуулна. 5. Хэрэглэхэд хэцүү биш ээ. Аппаратаа асаана. Тэгээд л чамаг шээс алдахад хүргээд байгаа арцгийн нейролын сулрсан булчин цахилгаан импульсээр цочроож чангална. Аппаратаа хэрэглэх тусам аяндаа өөрө чангалдаг болж эхэлнэ. Гэхдээ хэтрүүлж болохгүй шүү. Булчин ядардаг учраас. Өдөр бүр 20 минут аппаратаа хэрэглээд байхад л аяндаа сайхан болно. Хэрэглэхэд хялбархан л юм байна. Энийг тэгэхэд өдөр бүр хийх үү? Эхний хэдэн 7 өдрийн дотор булчин чангарч байгаа нь мэдрэгдээд эхэлнэ. Харин 3 сарын дараа бол шээсээ дусаачих вий гэдэг айцгүй болсон. Дээр нь бас булчин чангарах чинь бэлгийн амьдралд сайнаар нөлөөлдөг юм байна л шүү дээ. Мари минь баярлалаа. Чам шиг сайн найз ховор шүү. Найз нь тэгвэл Tenscare-ийн арцгийн ёроолын булчин чангалагч олж авъя. Тэгж байгаад явахдаа хамт явна. Англи улсын Tenscare компанийн Монгол дахь албан ёсны дистрибьютор Rehmet компани утас 7575 тэг 4 тэг.